За Монголын үнийн нөөцийн институтын хүний нөөцийн менежментийн чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг мэрэгжлийн мэрэгсэн байгууллага. Үйл ажиллагааны чиглэлийн хүрээнд бид нэр хүний нөөцийн мэрэгчлэлтэн бэлтгэх мэрэгшүүлэх чиглэлийн сургалт. За захирлуудын сургалт буюу захирлууд зориулсан хүний нөөцийн агсан түвшний сургалт. Мөн дээрээс нь захиргааны ажилтан буюу хүний нөөцийн ажилтан бэлтгэх сургалт гэсэн үндсэн сургалтуудыг зохион байгуулж байна. За сургалтуудын хүрээнд ялангуяа мэрэгшүүлэх чиглэлийн сургалтын хүрээнд өнгөрөх хугацаанд бид нар 1000 гаруй мэрэгчлэлтнийг бэлтэж гаргаснаар бахархалтай байдаг. Учир нь гэвэл эдгээр мэрэгчлэлтнүүд Монголын тэргүүлэх зэрэглэлийн компаниудын хүний нөөцийн удирдлагын чиглэлийн ахлах халбан тушаалууд дээр буюу за удирдах халбан тушаалыг авч явуудахт нь бид нар бахархалтай байдаг. Энэгээрээ бид нар Монголын хүний нөөцийн хөгжилд өөрсдийнхөө хувь нэмрийг тодорхой хэмжээнд оруулж байгаа гэдэгт итгэлтэй байдаг юм аа. За үйл ажиллагааны чиглэлийн хүрээнд бид нар бол сургалт судалгааны чиглэлийн үйл ажиллагаа явуулахаас гадна academic publishing буюу хүний нөөцийн менежментийн чиглэлийн ном сурах, бичиг, гарын авлага, сэтгүүл гаргах зэрэг үйл ажиллагаануудыг явуулдаг. Эдгээр арга хэмжээний хүрээнд бид нар за хүний нөөцийн менежментийн HR book буюу хүний нөөцийн цуврал 99 цувралыг гаргаж эхлэж байна. Одоогийн байдлаар бид нар 12 үндсэн цувралыг гаргахаас гадна за human capital буюу хүмүүн баялаг гэсэн сэтгүүлийг улирал тутамд 2 удаа гаргах давтамжтайгаар гаргаж эхлэж байна. За мөн дээрэс нь Монголын хүний нөөцийн институтийн үйл ажиллагаа эрхэм зорилго бол олон улсын практик туршлага дээр тулгуурласан хүний нөөцийн менежментийн Монгол загварыг бий болгоно гэсэн өөрсдийн эрхэм зорилготой. Энэ эрхэм зорилгын хүрээнд салбарын мэрэгжил нэгт олон улсын байгууллагуудтай хамтарч ажилладаг. Жишээнээс нь дуудах юм бол бид нар Сингапурын хүний нөөцийн институтийн байгууллага, за Солонгосын Кимак буюу Korean Management Association Consulting гэсэн байгууллага, за Team Building Asia гэсэн олон улсын байгууллагуудтай хүний нөөцийн менежментийн чиглэлээр өөр юм болсон хүч мэрэгчлэлтнүүдийг бэлтгэхээс гадна тэдний чадварлаг мэрэгчлэлтнүүдийг Монголд авчирч Монголын хөдөлмөрийн зах зээл дээр ажиллаж байгаа мэрэгчлэлтнүүдийг чадварчлуулах чиглэлийн гадаа сурвалтуудыг бас бид нар зохион байгуулдаг ийм онцлогтой байгууллага юм аа.